有错到。这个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 这сайн байцгаана үзэгчдээ 3 төдөр болгон ТВ 8 сувгаар 18 цаг 30 минутаас явагдаг Арслангийн цаг ярилцлагын нэвтрүүлэг эхэлж байна. Тэгэхээр мэдээж бид өнөөдөр бас л орч төрийн тухай ярилцсан. Өнөөдрийн манай зочин бол таны хамтран зөвтгч Нанжид маань байна. Шархуугийн Нанжид. Тэгэхээр бид сүүлийн 15 жил бол ер нь улс төрөл ярьсан. Улс төрөл ярьж байгаа улс төрөөр буцалж байгаа гэж хэлж болно. Гэхдээ яг хүн чаддаг юм аяг хста гэдэг. Сүүлийн үед бол сонин үйл явдлууд болж байна л да. Өнөөдөр хоёр сэдвээр хэлцээ гэж бодъё. Нэгдүгээрт Шанхай хамт ажиллагааны байгууллагын талаар, хоёрдугаарт хотын захирагч өгөөд хотын мэрийн асуудлаар гэх. Тэгэхээр Шанхай хамт ажиллагааны байгууллага гэдэг байгууллага бол байгуулагдсан цагаас хойш одоо манайх улс бол 14 жил ажилчин статустай байж байгаа. Өөрөөр хэлбэл албан ёсны гишүүн биш. Шанхай хамт ажиллагааны байгууллага гэдэг нь бүгд нэг хятад улсын Шанхай хотны төвтөө Орсын албаны улс, Хятад улс, тэгээд Станы хэдэн орнууд орсон ийм одоо шууд хэлэх юм бол бараг цэрэг эдийн засаг тэгээд одоо хуучнаар ярих юм бол нөгөө Варшавын гэрээний орнууд гэдэгтэй бараг төстэй. Нөгөө НАТОгийн орнуудын бараг эсрэг гарсан гэж ойлгож болохоор ийм байгуулга байгаамаа. Тэгэхээр энэ байгуулгад элсэх талаар бол сүүлийн үед маш их зүйл яригдаад эхэллээ. Энэ талаар юу гэж бодож байна нанж та? Ерөнхийдөө Шанхай хамтын ажиллагааны байгууллагын талаар улсын хурлын дарга Мэй Гомбын энх болд бол Шанхай хамтын ажиллагааны байгууллагын үндэсний хөвлөгийн байлын зөвлөлтөөр ер нь эсрэг үзчихсэн. Ер нь улсын хурлаар оруулаад шийдвүлээ гэсэн ийм өргөнгөсөн тодорхой байр суурьтай байсан. Монгол улс эсрэгийн эсрэг. Эсрэгийн эсрэг. Үндэсний хөвлөгийн байлын зөвлөлтөөр чинь Монгол улсын ерөнхийлөгч, ерөнхий сайд, их хурлын дарга гэсэн 3 одоо хүн байдаг. Тэрнийх нь бол 2 нь бол Шанхай хамтын ажиллагааны байгууллагад ер нь элсэн гэсэн. Одоо ажиглагчийн статусаа нэг шат ахиулаад тэнцээ одоо гишүүнээр нэлсэн гэсэн ийм байр суурьтай байгаад их хурлын дарга маань бол тэр нэсэг байр суурьтай байсан. Их хурлын дарга ийм эсрэг байр суурьтай байсан учраас нэгдүгээр их хурлын даргаас нь бол одоо чөлөөлж хагаад өөрөө одоо баруун хөрсөхийн барунгаар одоо засан газрын хэрэгсэл газрын дарга зам чатрыг бол тэр тавиад одоо их хурлын дарга болголоо шүү дээ. Их хурлын дарга болгоод одоо тэгээ Шанхай хамт ажиллагаанд байгуулагд эсэх энэ асуудал ерөнхийдөө шууд орчин удаа гэж харагдчихжээ. Одоо сүүлийн үеч гэсэн одоо Монгол улсын засан газрын гишүүд, их хурлын гишүүд бол Шанхай хамтын ажиллагааны байгууллагад элсэх нь зүйтэй гэсэн ийм бодол санааг болол сумын язар сайдаас одоо их хурлын гишүүн Янгүүгийн Садбатараас ихсүүлээд энэ бүхнийг бол яриад эхэлсэн байлаа. Аа, ер нь бол мэдээж хэрэг энэ Шанхай хамтын ажиллагааны байгууллага гэдгээ бид нар эхлээд нэг нүгөө бид нар ойлгох хэрэгтэй. Монгол улс энэнд одоо элснээр Монгол улсад ямар ашигтай юм? Ямар хэрэгтэй юм? Бид нар яагаад энэ хоёр том их хурны дунд байж байгаач Орос хэд гэдэг хоёр том их хурны дунд байж байгаач яагаад бид нар нэг төвийгс гэсэн бодлого бариа цааш явж болдгоо. Энэ бол Азийн цээжинд 1990 онд бид нар арчлыг авчирсан. Тэрэнд бол бас бид нар гар уяа оролцоод арчлыг бол авчирсан хүмүүс энийг гэж бид нар ойлгож байна. Аа, манай хоёр хөрш маань өнөөдөр ерөнхийлөгч хэсэгтээ хоёр том орон. Тий. Аа, тэгэд энэ Шанхай хамтын ажиллагааны байгууллагын хамгийн одоо голлох ройл одоо баг тэдний одоо гол хоёр тоглогчор нь бол Орсын албаны улс, Хятад улс хоёр хоёлаа байгаа. Манай дарга зэрэг нартэр одоо ерөнхийдөө Шанхай хамт ажиллагааны байгууллагад элсэд нэгдсэн үндэсний байгууллагад дэлхийн одоо том том хурал зөвлөгөөнүүд дээр Монгол улсын одоо байр суурийг өөрөө талд конопт оруулахын тулд Шанхай хамт ажиллагааны байгууллагаар би эсүүлж гин гэж нэгдүгээрт ойлгож байна. Хоёрдугаарт мэдээж хэрэг Шанхай хамт ажиллагааны байгууллагад элсүүлэхин тулд Монгол улсад нэлээд их бас эдийн засгийн хувьд санхүүгийн хувьд бас нэлээд том туслан дэмжлэг үзүүлэх гэж юу ярьсан болов гэж бас тэгж хартахад бол хөргөж байна. А тийм учраас одоо бид нар өөрсдихөө дотоод нөөд болцоо одоо Монгол улсынхаа одоо байгалийн байлгыг засаглаа зөв хөгжүүлээд одоо хөдөө аж ахуйгаа зөв хөгжүүлээд одоо ажил жуулчлаа зөв хөгжүүлээд энэ улс орныг авч явахын оронд бид нар дандаа л нэг гаднаас явж бид нар нэг зээл тусламж гуйж байгаа байхгүй юу? Тэрний нэг хэлбэр л гэж ойлгочих. Өнгөрсөн оны 11 сарын сүүлээс эхлээд би нэг ерөн цэлүүдээр ярьцлага хийгээд эхэлсэн. Тэр 8 суугаар тэгэд тухайн үед бол хэлжсэн юм а. Ерөөсөө Мэйгомбын хөлтэйг улсын хурлын даргаас одоо хуулийн хэлгээр чөлөөлөх.
одоо бидний ярьдаг орны ажиллаас нусхын үйл явцын одоо гол цаад учир зангилавал ерөөсөө Шанхай хамтын ажиллагааны байгууллагад Монгол улсыг хэлсэхэд эсэргүүцэд байсан. Боёо одоо өөрөө би ганцаараа шийдэхгүй энийг улсын хурлаар шийдэх ёстой гэж хэлсэнийхээ төлөөлөлийн нэг бол би хоцруулаа гэж ойлгоод байгаа. Энэ ер нь хэр үнэн бод зүйл. Ерөнхийдөө их хурлын дарганыг бол одоо чөлөөлөгдсөнөөс хойш болж байгаа энэ улс төрийн үйл явц процессыг ажиглахад ерөнхийдөө Шанхай хамтын ажиллагааны байгууллагад хэлсэх талаар Монгол улс маш идэвхтэй ажиллаад эхэлчихэж байгаа байхгүй юу? Энэ сайдрын үг хэлээд байгаагийн цаатал дээр ерөөсөө нэг юм том бодлого ороод ирчихэд байгаа байхгүй юу? Тэрс эдгэр чи мэдэхгүй дэ энэ юмыг яриад байгаа юм биш үү? Ер нь бол мэдчихэж байгаа учраас Шанхай хамтын ажиллагааны байгууллагад хэлсэх нь зөвөө гэдэг дээр одоо их хурлын гишүүдсэн газрын гишүүд дуугарч эхэлнэ гэдэг бол өөрөө маш аюултай гэсэн үг. А Шанхай хамтын ажиллагааны байгууллагын асуудлаар бид нар эрдэмтэн судлаачид гэдэг нь бол энэ одоо улс төр судлаач нар гадаадын улс төр судлаач нарын одоо энэ хэлж байгаа ярьж байгаа үгүүдийг бид нэр анхааралтай үг хурцлан унших хэрэгтэй. Энэ бол өөрөө одоо дээр үеийн социализмын дээр үеийн одоо хэлгээр бол нөгөө эдийн засгийн хамтын тусалцах нийгэмлэг гэж СЭВ гэж байлаа шүү дээ. Орос албаны улс төвтэй. Энэ байгууллага биш байхгүй юу? Энэ бол би бол цэргийн том эвсэл байгуулагдах гэж л гэж гарч байгаа. Ерөнхийдөө одоо ингээд Монгол улсын ерөнхийлөгч байсан хэлбэрээр чинь хэлж байгаа үгийг сонсоход тэр баяр хөөгөө судлаачийн хэлж байгаа үгийг одоо хууль зүйн гадаад явлын амны сайд байсан мөнх хөргөлийн хэлж байгаа энэ одоо ишлүүдийг аваад үцгэж ер нь гомсронгой хэлсэн олон элчин сайдуудыг одоо элчин сайдуудыг хэлж байгаа энэ бүх үгүүдийг ингээд аваад үцгэж Монгол улс Шанхай хамтын ажиллагааны байгууллагад элсэхгүй байх нь зүйтэй. Төвийг сахиад ажиглагчийн барь суурин дээр байх нь зүйтэй гэсэн ийм л барь суурийг илэрхийлж байгаа шүү дээ. А зүгээр манай одоо байгаа ерөнхийлөгч ерөнхий сайд нар их хурлын дарга нар Шанхай хамтын ажиллагааны байгууллагаар илсээд тэндээс маш их мөнгө авах юм шиг байна л да. Хичнээн тэрбум доллар авах гэдэг. Дундаас нь хусжил таараа. Мэдээч. А тэгээд тэд нар яах ч юм бэ гэхээр улсаал барьцаанд ломбардд авч тавих гэж харж байна. Одоо шин Европын холбоо гэж үүдэг. Европын холбооноос Англи улс гарна гэдэг албасаар мэдгдсэн Их Британь. Тэгээд Brexit гэдэг одоо тийм ээ. Тэгээд хөтлөхөр Англи улс бол одоо Британи улс Европын холбоонд бол том гүрний нэгэнд орно. Энэ нэгний барьцаанд орохооргүй гэтэл тэд хүртэл гарна гэдэг. Европын холбооны улсууд шинэ яадаг бол одоо дотоод хил хязгаар багхгүй. Герман хүмүүс шинэ Италид ажиллаж амьдраа тэндээс тэтгэр аваад ингээд чөлөөтэй явдаг. Яг л Итали орны Италийн хүнтэй адилхан бүрэн эрхтэй. Тэг хамгийн аюултай зүйл миний ойлголтоор саяхан энэ Шанхай хамтын ажиллагааны байгууллагын ерөнхий нарийн бичгийн дарга энэ чинь аль станыхын нөлөө нөхөр сая хэллээ шүү дээ. Ер нь бол цаашдаа Шанхай хамтын ажиллагааны байгууллага бол хил хязгааргүй гэдэг энэ хоорондоо одоо хэл хязгааргүй болох нь зөвөө гэсэн юм ярьсан байхгүй. Тэгээд тэр чинь одоо үнэхээр бодит байдал дээр хэрэгжих юм бол юу гэдэг нь орсууч Монголд ирээд дуртай амьдарч болох нь байна ажил хийгээд манад амьдраад хятадууч гэсэн нэг нь бид гэсэн бас аль нэг тал руу нь явах юм бол чинь тэгээд энэний сайн муу тал гэж юу вэ? Мэдээж хэрэг тусаар тогтносон улсд бол хэл хязгааргүй болно гэдэг бол нэг сайн тал бол биш. Зүгээр хамгийн гонигтай юм нь эндээс юу ажиглаж байгаа юм бэ гэхээр одоо Монгол Улсын ерөнхийлөгчөөр сонгогдсон Алтмагийн Баталгаа 2017 оны ерөнхийлөгчийн сонгуул дээр Монгол ялнаа. За хожаанууд баг сүнтгвэ гэж баг хэлэх шахсан хүн шүү дээ. Яг нэг нөгөө одоо улс төрийн урайл оодсон тэр одоо сошиал дээр ажиллаж байгаа тэгээ тэн дээр сошиал дээр тавьж байгаа телевизээр явж байгаа энэ реклам сурталчилгаа PR-уудынх нь үйл ажиллагаа бол ер нь тийм байсан. Тэгээ одоо ямар нүрээ одоо гаргачаад Шанхай хамтын ажиллагааны байгууллагад дэлсэн гэдээ яваад байгааг бол би зүгээр хараад ойлгохгүй. Ойлгохгүйгээс гадна хараад иччихээн яг үндэ. Нэг дороо ингэж олон нүур гарах бол уг нь хэрэггүй юм байна. Гэхдээ одоо битэри чинь талаар яриад одоо ийм их гэж нэг голдыг огцруулах гэж байгаа шалтгаан энэ байна гэж ярих харч нөө. Хожа зайл юу гэл ингэж хэлсэн. Тэгсэн чинь одоо яг тэрнийхээ эсрэг болж ялдаа. Жишээ нь би бодож байгаа одоо ингийн үгээр ярих юм бол хоёр том гүрний дунд чичг нэг орон байна. За бид чи одоо энэ 30 жил одоо баг 29 жилийн хугацаанд бол 3 дахь хөрштэйгээ бол гэдэг ойлголт Монголд бий болсон. Англитай юм уу, Америктэй ч үүдэг юм уу, Японтай, Германтай тэгш хэрхэн харьцаанд одоо харьцнаа. Хоёрхан хөрштэй биш ээ гэж ярьдэг. Тэгэхээр миний бодлоор л ингэж байгаа. Одоо нэг сэтгэнөр хүүхэн байдаг да. Бид монголчууд ер нь яаж амьдрах хэвчтэй гэхээр хаяа тэр Америктэй нөхчөд уулзаа сайхан болцчихдаг. Аа болохгүй нэг хаяа үнсэлтэд тэрэлцсэн ч аа. Тэгээ энэ хоёроо муулчин. Арс дээр нь очингуудаа, Путин дээр очингуудаа Си даргаа Америктэй нь муулчихна. Си дээр очихороо Арс Америкийгаа муулчихна. Аа тэгээд нэг донд нь ингээд нэг эвийн олоо тийм ээ. Бүр болохгүй бол одоо хүсээд ахмал хаяа нэг явалтчихна аль нэгнтэй нууцаар. Ингижиж бид энэ гурван том гүрний донд амьд төлтөх бах. Тэрнээс энэ хоёрынхаа өвөрт шууд очих юм бол тэгээд одоо баларна үсттэй ирнэ. Баларна. Мэдээж баларна шүү дээ. Бидний хажуу талд байж байгаа хятад гэдэг улс өнөөдөр тэрбум 350 сая хүнтэй.
Бараг төрөм 400 бол. За 400 сая гарав үнте. Орос орн гэдэг чи одоо өнөөдөр хэдэн хүнтэй байна? 200 сая болчлаа. За тий. За тэгээд тэрний дунд байгаа 3 сая хүнтэй. Одоо яг одоо бид нар бүдүүлгүүгээр хэлвэл одоо Хятадын нэг гацаа. Оросын бол нэг Арионы центр байхгүй юу? Ийм улс өнөөдөр энэ хоёрлогоо хэтэрхий их одоо тийм одоо цэрэг одоо улс төрийн ийм зорилготой байгууллага дээр элсэж орно гэдэг бол шууд дагаар орж байгаа та. Одоо Хятад Оросд шууд одоо урвж байгаатай агаар нэг адилхан байна л гэж би бол хэлэх гээд байна. Энэ бол маш аюултай. Бид энэ хоёртойгоо тэрсэлтэй гээгүү. Бид нар бол ажиглагчийн статусаар уу ажиглагчийн байр суурин дээр тэр шинхэ хамт ажиллагааны байгууллагад нь байжээ яа. Юу ээж нь яаж байгааг харъя. Тэрнээс бол бид энэ хоёрын явуулж байгаа бодлогыг эсэргүүцээгүй шүү дээ. А гэхдээ заавал дэмжих албагүй шүү дээ. Заавал одоо шүүмжлэх албагүй. Гэхдээ бид бол эвсэд нэгдээд нэг гэр бол болох юм бол эсрэг байхын зүг ялангуяа манайх шиг жижиг орон баг хүн амтай оронд бол маш аюултай гэж бодож байна. Гэхдээ хамгийн гонигтай нь болохоор одоо 2010 он төмөр замын бодлогын тухай асуудлууд одоо улс их хурлын чуулганараар батлагдлаа шүү дээ. Тэгсэн. Тэгээд нарийн царигтай төмөр зам одоо гашуун сугаад одоо бичгтийн боомт одоо хайлал боомт гэдэг хятадын талтай залгаа байгаа боомтууд төр нарийн төмөр зам нарийн царигтай төмөр зам тайлбал хятадын танк ороод ирнэ гэж монголчуудаа айлгаж байсан хүн өнөөдөр 4-р сард Хятад альчлах гэж байна шүү дээ. 4 сард Хятад альчнадыг Хятадын элчин сайд алдуусаар мэдгэв. Тэгээд ажиглагчийн байр сууринасаа гишүүнээр элсэх статусаа өөрчлөнө гэдэг ингээ яриа сууж байгаа байхгүй. Аа тэгээд 17 оны ерөнхийлөгчийн сонгуульд орохлоороо Монгол ялна гэж ярьчихна. Тийм. Аа сая их хурлын дарга бол чи хужааг ярилц байна аа. Энд чинь Монгол цусны банкрот энэ улс орныг удирдах авч явна гэдэг чинь. Тэгээд одоо өнөөдөр ямар нүрээрээ одоо Хятадтай Шанхай хамтын ажиллагааны байгууллагад элсэнэ гэж яриад байдаг. А тэгээ одоо сошиал дээр ингээ харж яхад одоо нөгөө энэ Жанког дэмжижсэн энэ олон иргэний хөдөлгөөний байгууллагууд нэлээд улс төр мэддэг энд нэлээд дэмжижсэн хятуудыг бүр үзэн ядаастай байсан хүмүүс маань өдөр Шанхай хамт ажиллагааны байгууллагад элсэх нь зүйтэй гэж яриад эхэлсэн тууж явлаа шээ. Тэр жоохон мөнгөөр л хөдөлдөг нөхдөлтэй. Гэтэ ер нь Шанхай хамтын ажиллагааны байгууллагад элсэн байгаа тэр улс орнууд за одоо энтхэг байна. Пакистан орсон, Станы одоо бүх Дундад Азийн орнд орсон. Тэнд бол ерөөсөө арчил гэдэг зүйл бол бараг байхгүй таатайлхан. Дагны ерөнхийлөгчийн засгалтай. Тэгэхээр хэрэв Монгол улс Шанхай хамт ажиллагааны байгууллагад орох юм бол Монгол улсын улс төрийн тогтц бүрэлдэхүүн үнцээр өөрчлөгдөх болж байгаа байхгүй. Ерөнхийдөө ерөнхийлөгчийн засгал руу аваачч өхийн тулд энэ бүгдийг хийж байгаа байхгүй. Монгол улс нэг эзэнтэй болох гэдэг шүү дээ. Хаантай болох гэдэг байна. Нэг дарангуйлагчтай. Ерөнхийдөө ерөнхийлөгч гэдэг үгний хэдүүлээ ер нь бол марти гэж яриад байгаа шүү дээ. Энэ бол ерөнхийлөгч бөгөөд дарангуйлагч гэсэн нэр байхгүй. Ер нь ерөнхийлөгчийн засгалтай бүх орнууд ийм л байдлаар явдаг. Тэгэхээр бид нар тэрлүү явуулах гэж байгаа блог гэж л харж үзэх нь. Тэгэхээр бид нар энэ бүгдийг одоо Шанхай хамтын ажиллагааны байгууллагад элсэх энэ асуудлаар тууштай эсэргүүцэх хэрэгтэй юм байна. Энийг ард иргэдэд энэ бүх асуудлыг мэдхгүй хүнд нь мэдүүлж таниулж ярьж явах хэрэгтэй юм байна гэж ойлгож байгаа шүү дээ. Тэгэхээр хүмүүсийг толгой угааж байна. Одоо энэ Шанхай хамтын ажиллагааны байгууллагад орох юм бол бид их мөнгөтэй болно. Айгууд бол нэг газын хоолойн орсоо шууд Монголоор дайраад одоо бид их мөнгөтэй болол бараг цэнгэлийн мөнлөө төрөгний ухааны юм яриад байна шүү дээ. Ард хүнд нь бид нэг юм их хатуу ойлгох хэрэгтэй. Ер нь энэ амьдрал дээр үнгүй юм гэж ерөөсөй байдаг байхгүй. Төлбөр төлжл таараа бид. Тий. Юугээр төлөх юм бөөмэд. Бид нар эцэс төлөх юм байхгүй юм чи газар нутгаараа. Газар нутгаараа. Өөр юугээр төлдөг юм бид нар. Өнөөдөр бид нар Хятадас маш олон тэрбум долларын зээл авчлаа. Тэгээ хэдэн дараа эргэн дарахтангууд нь бүгдээрээ нөгөө жидүүгийн санг хувааж идэх чинь айлхан хуваагаад идчихэн. Баахан болсон болоогүй бүтээн байгуулалтанд аваачаад баахан мөнгө өрөө цацаад хайчин. Тэндээс нь баахан мөнгө цохиод авилгалд авчин. Аа, Монгол улс өрөнд орчт юм байгаа штэ. Тэд нар их хурлын гишүүнээрээ байж байгаа. Бас сайдараар байж байгаа. Тэр чинь солигдсон шүү дээ. Дараагийн үеий гараад ирсэн байж хаяг Хятадын засгийн газар мөнгөө нэхлээр яадаг юм. Төлж чадахгүй. Төлж чадахгүй гэхээр яадаг юм. Тэгвэл манай хитэ аймгийг авдаг юм байна үстэй. Гэхдээ багаар ятхад орд газар аваа гэнэ. Тэгэхгүй яадаг юм. Тийм л юм болно шүү дээ. Тийм юмний төлөө яах гэж улаарэд байгаа юм бэ гэдэг л асуудал байгаа байхгүй юу? Аюултай. Энэ бол маш аюултай үйлдэл. Шанхай хамт ажиллагааны байгууллагад гишүүнээр ирсэнэ гэдэг бол бас нэг дараагийн асуудал руу орё даа. Бараг цагийн маань тал нь шахуу явах гэдэг шүү. Улаанбаатар хот одоо хотын захирагчгүй буюу мэргүй болоод одоо 3 дахь сарынхаа нүрийг дуусгах гэж байна шүү. Мөнх чулуун гэдэг нөхөр заал нас нэр дэвшээд мань намын гишүүн ялсан. Илэрхий ялсан. 5 саналын илүүтэйгээр. Тэр энэ сар илүү гацааж яагаад ерөнхий сайд маань энэ өнөхрийг дэмжихгүй ээ, орой батламжлахгүй ээ, хотын дарга болох энэ батламжлахгүй ээ гэхэд одоо харин бүр намаас нь сая хөөчлөө л дээ, тийм ээ. Тэгэхээр гуйг энэ намч нь одоо дотоод дайрчлалтай марчлалтай гэж одоо яриад идэг гэсэн
өнөөдөр тэгээд заавал ноёны мөх төрүүлж явах хэрэгтэй гэдэг юм. Ардын хөвгд яагаад хотын дарга болж болдгүй. Одоо бол бүр дахиад энэ 5 дахь өдөр болох сонгуульд нь оролцсон бол нам бус нөхөр үүсэх гээд байна. Тэгэхээр яагаад ийм байдал төрч байна? Хаа байна нөгөө ман намын нөгөө шудраг байна гэсэн хөрөлсөхийн шудраг байна. Одоо зарчимч байна гэсэн тэр юм уу таа байна. Нам дотор байгаа харин зарчимч шудраг усуудаал бүгдийг зайлуулаад эхлэх байх шүү. Гэхдээ ер нь яг сүүлийн энэ олон сар бол сүүлийн нэг жилийн дотор болж байгаа энэ процессыг ингээд улсын процессыг ингээд дүгнээд үцхэд ерөнхийдөө хөрсөх бол өөрөө бүх хөрсөлтөгчийг ерөөсөө дэвэл сайхан болоод авлаа шүү дээ сайн болоо тийм үү. Тий, жаргалтуулгын эрдэнэтийн засгийн газрыг огцруулад огцруулсан нөхдөдөө жидүүг амлаад жидүүгээс баахан зээл олгоод за тэгээ бүх хүн төр одоо намынхаа засаг төрийнхөө бүх хүндрэлүүдийг болоож авч байгаа юм байна. А тэгээ ер нь хөрсөлтөгчөө устд дайсан гэж харж байгаа юм болов уу гэж надад бол тэгж харагдчихэ. Тэгээ одоо Мэгомбын их болтынхаа одоо хотын фракц гэж нэрлэгдсэн юм аа энэ одоо өөрсдийнхөө өрсөлдөгч уг нь нэг намын л хүмүүс шүү дээ нэг зорилгын төлөө нэг үзэл бодол мөн чуламч их болтын фракц биш юм байл шүү дээ. Тэгээ энэ мэдхгүй зөвхөн тэр нь бол би одоо бас нарийн мэдхгүй шүү дээ та өтгөрч ямар ардын намын гишүү байгаа шүү юу нэг мэдчихсэн нь харахад аа тэгээд тэд нар тэр хөрсөх болохоор энэ бүх хүмүүсээ бүгдийг нь өстөнд дайснуудаа өөрхөө өрсөлдөгч нараа энэ нам дотроос зайлуулж яаж гэж харагдчихэ. Зайлуулж гэнэ гэж харагдаж байгаа хөөхгүй. Тэр зайлуулж байгаа нь юу юм бэ гэхээр эдгээр одоо сая нам дотроо бол дөрмийн өрчлөлтөө хийгээд тэгээд намын гишүүнээс одоо бас хөөсөн гэж хэлэхгүй байгаа юм. Тэгээд хассан гэж хэлэхгүй байгаа. Гарсан тооцоо гэсэн байдлаар бол ингээд гарсан тооцож байгаа юм байна. Аа тэгээд энийг ингээд эндээс хажуунаас нь ажиглаад үзэхэд ер нь хөрөлсөхийг одоо хаан тэгээд тойрон хүрээлэгчд байх хэрэгтэй юм байна. Тэгээд үг дүүгүү юу хийснийн ингээ одоо долоогоод амьдарч байгаа хүмүүсээр л одоо хүрэлсэхөөр ингээ тойрон хүрээлүүлж байгаа юм байна. Ардын нам бол ардын нам биш болсон юм байна. Нэг дарангуйлагчийн нам болж хувирсан юм байна гэдгээр энэ тод харагдчих. Яагаад гэж харагдчихнаа гэхэлээ сая хин сумын уузарчин бас залнасны дэвшлээ шүү нийслэлийн намын даргатай. Сүндэн Ботолтойгоо бол өрсөлдсөн. А удирдлах зөвлөл дээрээс ямар бичиг орж ирсэн бэ гэхэлээ Сүндэн Ботолтойг бол нийслэлийн намын даргаар нь болгоно гэд намын бодлого гарчиж байгаа байхгүй одоо бодлого ярих гэж байгаа бол тэгсэн чинь бодлогын эсрэг залнаас сумын озер манай бүх сумын озер дэвшээд нийслэлийн наманд дараа гарчиж байгаа намаас нь хөөгөөгүй шүү дээ хөөгөөгүй аа тэгэд дараа нь одоо нийслэлийн иргэдийн жил шуурлын дарга дээр амар сайхан бас залнаас нэр дэвшчихэж байгаа тий залнаас нэр дэвшээд бас ялд байгуулаад нийслэлийн иргэдийн жил шуурлын дарга болчихж байгаа. Хоёулаа мөнгөтэй хоёр л та их мөнгөтэй. Мөнгөтэйдээ бас гол нь биш. Хамгийн гол нь хөрсхийн энэ бодлого гэж нэр энэ бол бодлого биш л да. Зүгээр нам дотроо дарангуулж өсөн дэснээ устгад дуусгасан энэ бодлогыг хэрэгжүүлэх хоёр гар хөл нь багхгүй юу? Тийм учраас хөрсөх тэр хоёрыг бол хөөгөөгөө. А тэр хоёрыг бол аваад үлдсэн. Бүгээр баярлаад байгаа бах. Түүнээс хаш хаа энэ хоёр чулууныгаа болохоор одоо энэ бол миний эсрэг явах юм байна аа. Тий. Хотод бол өөрсдөө эдгээр чи яагаад хотыг ингэж их анхаарад байна гэхлээр хот чинь ер нь монголчуудын тал хувь нь илүү байдаг. Сая 300-аад мянган хүн энд чинь амьдарч байгаа. Сонгуулийн хамгийн том одоо ялтыг шийддэг. Сая ерөнхийлөгчийн сонгуулийн том ялтыг ерөөсө Улаанбаатар шийдлээ шүү дээ. Яг тэрнтэй адилхан хотын энэ 9 дөрөгтөр өөрсдийнхөө одоо хүмүүсийг тавьж энэ аалсны тороо бий болгоод ханчлаа тогтоохсон ийм л орлого гэж харж байна. Тийм учраас мөнх чулууныг өчгтөр тэгээд тэр одоо 60 тэрбумын схемээр холбогдсон гэдэг аа сандуу хоёрыг ол хөөж ийн л да намаасаа. А намаасаа хөөж ийна гэдэг нь бол яг одоо энэ 5 дахь өдөр болох гэж байгаа. А эргэнтэн чинь хурал дээр нэр дэвшүүлж одоо та нар мөнх чулууныг дэмжүүл та нарыг бас намаас чинь хөн шүү гэж нөгөө намынхаа нэг 15 эргэнтэн төлөшин хурлаа. Одоо мөнх чулуун санал өгсөн 15-ыг л айлгаж байгаа. Нэг талаасаа дарамтлж байгаа байхгүй. Нөгөө талаасаа шантаажилж байна. Ингэж л харагдаж байна. Одоо 5 дахь өдөр хэр мөнх чулуун дахиад ялчих юм бол яах одоо Монгол улсын иргэнээс ураг хөөх юм аа шийдчихв. Гэхдээ энэ бол мөнх чулууныг сая намаас хөөхт бол ард иргэд бид нар бие биелээ дотор айгүй баяртайгаар хүлээж авсан. Яагаад тэгэхээр хөөхтэн. Яагаад тэгэхээр нам лам одоо энэ тойрон хүрээлэгч гэдгээс үнэхээр Монголын ард хүм залхаж байгаа байхгүй юу? Энэ одоо худлаа попралтаас худлаа шударгаас ярихаас үнэхээр залхаж байна. Одоо нийслэлийг бол уг нь ардын намч бай, арц намч бай, иргэдийн төлөшин урлаасаа сонгодог нь маш буруу жишээ байхгүй юу? Ер нь яах ёстой юм бэ гэхээр нийслэлийн ард иргэд энэ Улаанбаатар хотыг яаж хөгжүүлэх вэ? Энэ Улаанбаатар хотыг сайхан болгоно гэж одоо сонгуулийнхаа мөрөн хөтлөрийг гаргаж ирсэн Улаанбаатар хотод хайртай. Тэрний төлөө чин сэтгэлтэй ийм хүмүүсийг нэр дэвшүүлээд тэр хүмүүсийг сонгол Улаанбаатарчууд бидэнд үлзээтэй. Одоо тэрний тод томруун жишээ бол одоо Батгүл Баатар байна шүү дээ. Батгүл Баатар бол
Улаанбаатар хотын 40,000 онгоо хөлтэй бид нар нэг довны хөлтэй. Батбол бол үнэхээр одоо энэ Улаанбаатар хотыг цэгцлэх гэж маш их ажил хийсэн. Одоо чи бид нар одоо Улаанбаатарчууд бүгдээрээ мэдж байгаа бах. Одоо Батбулын бас ганц нэг сайн хийсэн юмнуудыг бид нар сайнын сайн гэж хэлэхгүй бол бас болохгүй шүү дээ. Мууг нь муу л гэж хэлэх ёстой. Батбул чи өнөөдөр бүх уулзруудыг янзлаа. Дүнжин гараас цаашаа Баянзүрхийн зам гэж сайхан зам байгууллаа. Улаанбаатар хотын тэр Богдхан уулын наагор явсан тэр хурдны зам байна. Энэ хурдны замыг тавилаа. Улаанбаатар хотын 1-р эгнээгээр зорчуулдгүй боллоо. Гэт хийсэн ажлынхын тухай яривал айгүй олон дэвшилтэй юм байгаа аахгүй юу? Аа одоо ман нам одоо Ардын нам одоо засаг аваад 16-аас одоо өнөөдөр 19 оны 2 сар болж байна. Ардын нам бол яг үнэндээ хотод бол юу ч хийсэнгүй. Хотод элэгтэй хүнж тавьсангүй. Хоорондоо хэрэлцээрээ гал дуусчихлаа. Одоо хэнийг тавих гэж байна гэхээр амар сайхан гэд тэр одоо нийслэл иргэдийн төлөө шуурлын дараа тавьчихжээ шүү дээ. Оюунд ундраа компани одоо том төлөөлөгчийг. Отгон баярын дөө. Отгон баярын дөө амар сайхныг тавих гэж байна. Отгон баяр нь ерөнхийлөгчтэй Женкото хот ураг. Тийм тийм отгон баярын хүн Женкогийн охинтойс уусан. Амар сай хиний Сумьяа Азрын одоо их авраг нөгөө давагд орч маа Женкогийн зөвлөгт. Тэгэхээр эн чинь тийм болохоор л хөрсхийн хоёрга дэмжиж байгаа. Дээрээс нь ерөнхийлөгч. Дээрээс нь тэд нар бас мөнгөтэй байна. Мөнгөтэй байна. А ер нь бол оюуны ундраа компани Улаанбаатар хотод бол одоо Батбултай адилхан гавья байгуулсан хүн биш байхгүй юу? А мөнгө чулуунтай адилхан гай бай бас дагуулсан хүн биш юм. Тэ. А гай дагуулж байгаа хүн хин юм бэ гэхээр одоо оюуны ундраа компани тэр одоо зайсангийн ямар сайхан толгой байлаа бид нарыг одоо хөөхт байхт. Тэрний талын ухач хаяа зайсан хийлгээд нэг том цогцлогоор барьсан байгаа ч тэ. Тийм байгаа ч тэ. Одоо энэ туулын бургасыг хадаад тэнд байшин барих гэд байж байгаа үстэй гэж байгаа. Энэ хүн яаж Улаанбаатар хотын дарга болгоно гэдгийг зөвхөн одоо эрүүл хүн бол ойлгоход маш хэцүү юм тавьчаад байгаа хөөх. Тэгээ амар сайхан бас ичихгүй юм өөрөө. Бас засаг дарга болно гэсэн тууж явна гэсэн. Гэхдээ яг амар сайхныг ч одоо нэрийн татчих магадгүй. А одоо хэнийг тавих гэж байна гэхээр эдгээр амар ислхан гэдэг нэг жидүүч нөхөр байна шүү дээ. За тийм. Одоо Манын гинсэх нэг жидүүч нөхөр байгаа. Тэр нийслэл иргэдийн төлөөлөгч байдгийг. Аа нөгөө 12-аас 16 онч нөгөө Батбулын байрны гадаад ахиж очиход энэ эрдэнийн төглийг яаж барьсан гэхэл нэг сурвалжлах хийгээл нэг шударга үнэн болол алейлалгүйгээдээс нэг алей уцсан биш дээ. Тэр маань өөрөө жидүүчдийн том толгойлогч болсон тууж байгаа шүү дээ. Жидүүгийн энэ тентхэн зээл тусламжаас бас одоо сонин хэвэл дээр гарч агарвал 40-д газраас чинь эн чинь мөнгө хоссон байгаа. Тэгээд чи одоо яагаад ингэ хосд юм бэ гэсэн би төрийн албаа гэж биш ээ. Тэ. Би төрийн өндөр дээд албан тушаалтай юм биш. Хөрөнгө оруулахын мэдүүлгээ гаргадгүй. Тэ. Тэ. Би яад юм бэ гэхээр би зүгээр л нэг төрийн бас байгуулгын ерхий нэрмичийн дарга шүү. Тэгээд яриа сууж байгаа хүний бид нар хотыг үдирдуулах гэж штэ. Үнэхээр хотод ээлхтэй. Одоо хотод нийслэлийн уулгар гэдэг холбоо, одоо нийслэлийн унган иргэдийн холбоо энэ төргээд одоо байгууллагууд байдаг. Төрийн бас байгууллагууд. Одоо тэд нар бол бүгдээрээ нийлж одоо тэмцэх хэрэгтэй байхгүй юу? Тэр нь юу юм бэ гэхээр би бол одоо Монгол Улсын ерхий сайд хүрэлцэхэд одоо их хурлын дарагт одоо энэ хоёр намын дарга нар төр одоо энэ намчирхаа Улаанбаатар хотоос болох хэрэгтэй. Яг нэг нь юм хэлэх. Хотын засаг даргаыг хотын ард иргэд өөрөө мэдээ сонгодог болмаар байгаа байхгүй юу? Аа тэрний тод илэрхийлэн би одоо мөнх чулууныг ингээд тавьчихвал бас их баярлах гээд байна. Ягаад гэвэл эн чинь одоо хотын дарга болчоод ардын намынч төлөөлөхгүй байх, арц намынч төлөөлөхгүй. Цэвэр Улаанбаатарчуудын нийтлэг эрх ашгийг төлөөх болчоод байгаа байхгүй. Би бас их олзуурах гэж байна. Герман сургууль төгссөн өндөрч. А ер нь бол бас их жоохон даруухан залуу юм байлаа. Тэгээ явахта хэвэл мэдээллийн хэрэгслэр энэ залууг чинь гутаах гэж маш их оролдлоо шүү дээ. Одоо дүүгийн сэлэмтэйлгэн одоо тэгээд өөрөө ч нэх муулаад ах юм байхгүй юм байлаа. 60 тэрбумын асуудлаар нэг холбож үзэх гэдэг нэг сандуутай нь хамт хөөж байгаа юм шиг байна. Ер нь 60 тэрбумын асуудлыг яг эндээс ярихад 60 тэрбумын ургийн модыг бол их хурлын дарга байх тамиг гомбын их хөлт хэлсэн шүү дээ. Хурлын чуулган дээрээс 60 тэрбумынхаа ургийн модыг зурья. Манай намын хин гэдэг дарга сайд их хурлын гишүүд ахトゥ амраг садан найз нөхдөө төрийн албанд байршуулсан юм бэ. Бүгд нэртэй устаа хаягтайгаа бүгд бэлэн байгаа байхгүй юу? Тэгэхээр тэр нь мэгэмбийн ажил одоо биш болчлоо шүү дээ. Одоо хөрсөхийн ургийн мод болчиход байгаа байхгүй юу энэ чинь? Одоо хөрсөх одоо өөртөө таалагддаггүй хүнийг шууд хотын даргаар томилохгүй байгаа үстэй. Ямар ч үнсэлгүйгээр хотын даргаас нь татгалзаж байгаа байхгүй юу? Ямар нэгэн үнсэл хэлэх ёстой үстэй. Үнсэл өчөөг байсан. Үнсэл байхгүй. Өөрөөс нь ирсэн бичгэн дээр. Тэгэхээр ер нь бол энэ ардын нам бол одоо нам хэлбэрээ алдаад бүр тампуурц юм байна л гэж хэлэх гээ. А ер нь 20 онд бид нар бол дахин хэлээд байгаа. 20 онд энэ засгийн эрхийг 60 тэрбумын схемээр засгийн эрхийг аваад үндсэн хуулийн бусаргаар аваад дараа нь жидүүтэй холбогдоод энэ одоо хотын энэ асуудал дээр ийм хайхрамжгүй намчрахсан ард иргэдэд ялгарлан гадуурхсан ийм үзэл бодлоо гаргаж байгаа намыг бол
ер нь 20 оны сонгуулийн дараа ардын намыг татан болгох нь зүйтэй юм байлаа. Бид нар 20 оны дараа энэ ардын нам мэдээ засаг барихгүй байлгүй. Тэгм үед бол бид нар энийг татан болгохын төлөө хамгийн гол нь явах хэрэгтэй гэж л ойлгосон шүү дээ. 2017 оны ерөнхийлөгчийн сонгуулиар юу гэдэг ерөнхийлөгч тухайн үед их хурлын гишүүн байсан Сайд Баттулгыг төрсөн хүүн хар тамхи татдгаа гэдэг ард түмэн яриаггүй дээ сонгож л өргөсөн. Гэтэл хоёрхан настай хоёр насаар дүү залуу нь одоо тэр бааранд анхаарад энэ тэр сэлэн барьсан гэж байгаа тэр жинхэнэ сэлэн биш. Биний ойлгосон сонссноор бол нэг тогтоом сэлэм гэл. Тэр чинь харанхууд яаж мэдв. Тэрний төлөө хоёр насаар ахт нь хариулт тоосно гэдэг бол арай болохгүй л байна. Тэгээ сая хөрсх ерөнхийсэд манд тэгээ нэг жидүүг асуудал хэлсэн шүү дээ. Дүүн жидүү авцсан. Тэр мөн 350 сая төгрөний жидүү авцсан байгаа. За хэний дээ? Хөрсхийн дөө. За тий. Тэгээ өөрөө юу ч хэлсэн юм. Би дүүтэйгээ жил дөрвөн удаа л уулздаг. Цагаан сараар нэг хайлт цалгадаг. Бид нар тийм ойр дотн биш. Тэр хүн ямар бизнесээгээд яагаад явах над ямар амаатай юм бэ гэж чинь. Тийм байхгүй. Тийм үстэ. Миний ах дүү Амраг Садангийн өмнөөс би хариуцлага хүлээнэ гэж арчсан нэг юм байхгүй шүү дээ. Тий. Тий. Аа тэр битгий л манай үндсэн хуулийн дээр юу заасан бэ? Эргэн байсан шидэх хуулийн дээр юу гэдэг вэ гэхээр нөхөр ихнэр хоёр бие биенийхээ эсрэг мэдүүлэг өгөхгүй гэдэг. Заасан байгаа шүү дээ. Мэдүүлэг өгөх. Заавал өгөх ёстой биш. Аалбгүй. Хөсөөл өгч бол хөсгөл шаардлагатай. Аа тийм байхгүй. Ер нь ингээд бодоод ахад аливаа юм бүр сүнхийнхээ өмнө, задрахынхаа өмнө бүр улаан сайн ичих нүргүй болт юм шүү. Өнөөдөр яг маны бодлыг ярь тим маягаар яваад гэлээ. Одоо ерөнхийдөө гэсэн одоо урд нь л одоо ярьжсэнийхээ бүр яг эсрэгээр ирээд эхэллээ шүү. Урд нь одоо тэрэсэл бүр хятад хятад гэж муулаад байсан. Уул нь бид нар чинь хятадтай ч одоо социализм үед бол дунд ах гэж их гайгүй л байсан да. Тэ? Одоо манай 2 дугаар 40 мянгатыг барьж өгсөн, 1 дугаар 40 мянгатыг барьж өгсөн гэдэг одоо их 51-өөр улсын эхлэлгүүр гэдэг одоо налахийн зам гэж маш олон зүйлийг хятад барьж өгсөн. Тэр үед бол бид нар дунд ах гэж ярьдаг байсан. 66 оны соёлын хувьсгал хүртэл. Орсуудын том ахнаар гэж ярьдаг байсан. Эднэртэйгээр нь муудалсмааг байна. Гэтэл одоо ерөнхийлөгч маань сонгуулийн үеэр хятадыг задм уулсан. Тэгсэн. Тэгээ гарч ирсэнээ одоо тэгээд буцаад хятадын юунд орно гэдэг л үнийн надад одоо тэгээд яг энтэй холбогдуулаад одоо нэг хөрсөх нь бүр ингээд барьцгүй тоглолт хийгээд эхэллээ. Ер нь явахтай одоо энэ байгаа улс төрч ерөнхийдөө нэгдүгээр тийх угаагүй ичих нүрчгүй болсон юм байна. Хоёрдугаарч ер нь бол эдгээр ноён уурвач нохоо шарвач гэдэг үгийг л төгс төгөл дээр харуулж гэнэ гэж бодож байна. Одоо энэ хүмүүс чи ичгэрэл хэмгэж ерөөсөй байхгүй болсон байна шүү дээ. Энэ хүмүүс зарч юмж гэж алга, Монгол төрийг авч удирдах авчих ухаанч гэж алга. Энэ хүн ер нь зүгээр сэтгэлийн хөдлөөр л энэ улс орныг нэг л удирж яах гэж харж байна. Аа тэгээд ер нь манай нэгдүгээр хүн бай, гуравдугаар хүн бай, хоёулаа нэг муухай юм харагдаад байгаа нь өсөлтөнд дайсан гэж одоо зүгээр монголчууд бие нэгээ тэгээд байгаа шүү дээ. Улс төрийн өрсөлдөгчөө өсөлтөнд дайсан мэт хараад тэднийг намнах ажиллагаа явуулаад байгаа нь хамгийн гонигтай байхгүй юу? Ийм уг нь энэ хүмүүсийг бид нар өсөлтнөө дар гэж бид нар эндрийг чинь дарга сайд болгоогүй шүү дээ. Аа энэ хүмүүсийг Монгол улсыг хөгжүүлээд нэг 3 сая 200 мянган хүнийг нэг хоолттой унттай амьдралын нэг айтаахан аваад яваад нэг ухаан уралдууд дэлхийдээ хамт хөгжиж болохгүй мөл гэж бид сонгосон шүү дээ. Тэрнээс биш зүгээр нөгөө өрсөлдөгч өсөлтөнд дайсан гэж өөрсдөө ойлгодог ойлгоцороо нөгөөдүүлээ намнаад няц дараа л гიშгэдэх гэж юрээсээ сонгоог байхгүй. Ерөөсөө Монголын улс төрийг харахад 16 оны ерхлэгч үгүй эх хурлын сонгуулиас хойш за энэ нь бол 17 оны ерхлэгчэн сонгуулиас хойш бүр тод илэрчээ. Өнөөдрийг хүртэл ерөөсөө улс орны хөгжлийн тухай нэг ч асуудал яригдсангүй өснөө намнах энэ л тоглоом явлаа гэж харагдчих. 17 оны сонгуулиар ч одоо би хэлж лээсэн л да. Тэгэхээр боловсрал нэмгэн хүнийг одоо ингээд ерөнхийлөгч сонгох. Тэр үнэн юм байна. Ер нь боловсрал хүн болохгүй. Тэгэхээр бүх төрийн ажлыг гацаана гэдэг би хэлээд байсан. Хувийн хөвчт төр иргэний хөдөлгөөний одоо нэг хөдөлгөөний тэргүүний хөвчт а Женко бол Монгол Улсын ерөнхийлөгчийн ажлыг хийж авч чадахгүй оюуны потенциал нь хөрөхгүй энэ хүний хийж чадах ажил бол хор нойруулаад бүх юмыг гацаанаа л гэж яриад байсан тэрний дагуу нь одоо тэгээд Женкогийн гар хөл болсон одоо би шатрын хүүнүүд гэж хэлий. Тэг хөрсхөл одоо толгоогүй байна гэж ойлгоод байна. Тэрс юу хийж байгааг ч мэдэхгүй. 20 онд энэ нам бол олох судал авч чадахгүй хэдхэн судал авах хулуу яач вэ? 5 судал авбал их юм. Энэ байдлаас монголчууд яаж гарах вэ? Монголчууд яах вэ? Гэхдээ сая засгийн газрын хэрэглэх газрын дарга тэр оюу эрдэнэгээд бас нэг баахан тэмцэл тэмцэхгүй явж байгаа нэг сайд алмаж шал дээр шагнуулаад нэг нөхөр яваад очлоо шүү дээ. Тэгэлээ. Тэр сүүлийн үед бид нарыг ярьжсэн нөгөө байгалийн баялгийн сан яриад эхэллээ. Норвегийн байгалийн баялгийн сан. Тий. Аа гэхдээ эдгээр бол байгалийн баялгийн санг байгуулж чадахгүй. Төрийн оролцоотой байгалийн баялгийн санг байгуулах гэдэг байгаа байхгүй юу? Төрийн оролцоотой байгалийн баялгийн самбал төрийн оролцоотой явбал яг л жидүү том жидүү болоод тойрч. Тэгнь.
энэ бол ард иргэдийн хяналтаа Монгол улсын төсөвт хамааргүй ийм байгалийн байдлын сангууд байгуулах хэрэгтэй. Тэгэхэд энэ их олон авилгалч бие биенийг хамгаалдаг, хамгаалах нэрийг шударга ёс гэж ярьдаг ийм олхоогүй, унхаагүй, уваагүй, зарчимгүй байгаа энэ улс төр буцалж байгаа үед бол байгалийн байдлын сангууд байгуулах чадахгүй мэн л да. Нэг хэсэгтээ л бид нар нэлээд бүдрэх бах. За харамсалтай цаг дуусчихсан. Тэгэхээр эх 5 дахь өдөр болох сонгуулиар хотын дарагын сонгуулиар бол арт төмөл мөнх чулуу нэг гараасаа гэж хүсэж байна гэж би ойлгож байна. Тэгэхээр манай өнөөдрийн нэвтрүүлэгт хамтран зүтгэж шархуугийн анжид маань оролцлоо. 7 хоног болгоны 3 дахь өдөр 18:30 минутаас энэ нэвтрүүлэг явагдана. Facebook дээр, YouTube дээр тавигдана. Баярлалаа. Баярлалаа.